Харах нүдэнд зурхан үзэгдээд хайрлахаа гэ. Үгүй. Тэгээ дээр нэг аймар ургац юмсан байхгүй бүр ингээл. Тэгээд тэгэхээр би хүчээр барьж ирж байгаад нэг фрейдгээр ингээ хосож өгөөд тэгсэн чинь бөө уур болоод. Яа, тэр бол угсаа бүр аймар байсан байхгүй. Миний сахал аймар гоё ургачихсан байсан байхгүй. Ингээд тэгээд аймар гоё урт ингээд болцсон. Яг энээс ингээд доошоо. Тэгээд айгүй гоё хэсэг гээл манай найз ямар гоё ургачихсан ургачихсан гээл. Тэгээд байж байсан чинь ажил дээр шууд сахал хайчлаа хайчтай. Нэг талаар ингээд ёо бүр тэгээ яаж чад эдний ажил дээр би бүр яаж ч чадахгүй бүр уурлаад. 0 руу ороо. Тэгээ 0 руу ороо босч байгаа юм чи. Байсан мэт. Гүү юу яриад байгаа. Нэг тийм дотоо утас муцсан бол тийм хар мар тийм торон эсвэл тийм улаан мулаан. Тиймэрхүү. Өндөр нэг өндөр хвшлээ өөрөөс нь жоохон намхан. Тэгээд гоё биетэй. Бас аймар туранхай хүмүүст айгүй дуртай юм шиг санагддаг. Хамгийн анх би аймар бүдүүн байсан байхгүй. Айгүй таргалцсан. Тэгээ ээж байгаад би аймар шартай. Тэгэл намайг бүдүүнэ бүдүүнэ гэж найзтайхаа дууддаг гэсэн. Тэгэл нэг үтсэн чи аймар турчихсан гэсэн. Тэгээд өөр болохоор том нүдтэй охин дуртай. Тэгээд өөр ямар лээ? Мэдэхгүй. Юм ингээл харахтаа ийм л охин дуртай шүү. Яа үгүй би биш ээ. Яа та. Би бүр нөгөө таалагдах гэдэг хэмжээнд нь очих гээд бас хичээсэн л дээ. Аа. Гүү ихгүй дээ. Зүгээр л надад таалагдвал тэгэл болно шүү. Тусын анги шиг үү? Оо. Тэгвэл гоё. Бассейнд явуулна. Бассейнд ажиллуулна. Би бас нэг тиймэрхүү бодлого арга хэмжээгээс хайх хаа. Тэ. За үгүй л та. Худлаа наа чи идэхгүй. Чи өөрөөсөө зэрэлтэй. Идэхгүй хаа. Уурлуулаа. Уурлал эхний үйлдэлтэй чимээгүй л шүү дээ. Юм яриад юм бол улам уурлачихдаг. Орно. Орно. Би бол үнэнээ хэлэхэд хэзээд бэлэн. Ямар ч асуулт байсан. Чи орно үстэй. Би орохгүй шүү дээ. Би тэр үед өвдөх байхаа. Зүгээр. Тэгээ гоё баанда авч өгнө. Эсвэл малгай ч юм уу. Үгүй би баанда малгай өмсмөөргүй. Тийм. Тэгвэл гоё шивээсэн. Арснаараа явъя. Шивээсэн. Толгой дээр шивээсэн. Хичээд байгаа юм уу? Би тэгэл би угаасаа өөр өмсөөс л чи. Эмэгтэй найзтайгаа үгүй ялахгүй. Ер нь бол эмэгтэй найзууд гэхээс илүү эрэгтэй эмэгтэй найзууд гэж байдаггүй өөрөө дотроо бодоод байнгын тэрнтэй ингээд сөргөлддөг байхгүй бид хоёр. Тэ. Энэ хэзээ ч болох. Таны хувьд аймар чухал тоглолтод явах гэж байна. Миний хувьд заавал эмэгтэй найзтайгаа явах гэж байна. Тэгсэн найз эмэгтэй явуулахгүй. Тэ. Тэгэл хамт явдаг шүү дээ. Тэгэл гурвуулаа л гурвуулаа явах. Би заавал явдаг. Тэ. Ер нь бол дандаа л тийм байдаг юм дөө. Манайхан одоо нэг манай барууныхан гэж баруун аймгийнхаа. Тэ. Ингээ нөгөө нэг давстай зав тэгээд ингээд чихэртэй гурлан бов идэн тэ. Тэнгүүт манай найз гээгүй тийм заваан давстай зай чихэртэй бууцаг гэд тэгээд дэгс байхгүй. Тэгээд сүүлдээ болохоор тэгээд би сүүлдээ нөгөө нэг давсгүй цай уудаг болоод тэгээд нөгөө тэгсэн юм давсгүй цай идэм мөртлөө хоолоо айгүй тийм давстай идэг. Жоохон бараг тийм шорог маягийн. Хэрвээ тэгээ өдөр болгон тэгээд төлөвхөө болоо гэдэг бол дасчихлаа тоо. Тэ. Үгүй шүү дээ. Өмсөөд шүү дээ. Хүсээгүй байна гэж байдаггүй шүү дээ. Байнга л. Үнсээл үнсээрээ л гэж идэв. Аймар ууртай байдаг. Үнэхээр буруутгаад тийм ууртай байдаг. Ууртай үед бол ёстой жинхэнэ биедээ хүргэлэх дургүй. Ойртой Угаасаа хийж ойртохгүй. Би ч ойртохгүй. Би аймар өрөвдөлтэй байгаа тийм үү. Бүр нэг цаанаа тэ яах вэ Тийм бүр. Яг моментын хүлээг. Тийм бүр. Би бүр яг тэгээд байгаа шиг. Угаасаа ойртдоггүй юм уу? Тэгээ байж уур муур гарсны дараа л тийм. Тэгдэг. Гэхдээ мөрөөдлийн эмэгтэй болохын тулд эхнээс аймар хичээдэг гэсэн. Тэгээ дөнгөж үерхэж эхлээл өөрийнхөө аймар өөс ивийг хараад тэгэл намайг бүдүүнэ гэдээ дууддаг байхад нь үнэнийг бодоол намайг би яагаад бүдүүнэ гэж дууддаг гэсэн болоо би үнэхээр тарган юм байх даа гэл. Тэгэл турсан юм даа. Тэгэл өөр чинь нэг аймар нэг сайн нүүр мүр будаж чаддаггүй байсан юм а. Тэгээ сүүлдээ нүүр мүр аймар хөөрхөн будаж муддаг болсон. Иймэрхүү л өөрчлөлтүүд хийж байгаа даа. Сүүлдээ ч гэсэн юм хичээж байгаа. Би ерөөсөө хор уухгүй байсан. Уухгүй. Байх байсан. Уухгүй байх хэвээр. Яг бол бид нар чи тэнэг штэ бас. Яг. Тэгээ ус ирж штэ. Тэгэл эмч л дуудах гэсэн та. Давраа. Юу юм? Тэгэлгүй яа өөрийнхөө гэж яснаас чинийхээ хөхөл бас сонин штэ. Надаас асууж. Ер нь зүгээр л чи. Би айгу орхих гээд байна. Би илүү залуу шүү дээ. Юу гэсэн үг? Хаанаас юу хэнээс юу зээлсэн гээл. Тий. Тэгэл би чамайг харин тэгээ тийм хуцахгүй юм зээлсэн юм аа чи надад өгчөөрэй гэвэл яах вэ? Их хэмжээний мөнгө. Тийм их Маш их хэмжээний мөнгө. Харин их хэмжээний мөнгөнд харуулвал хувцас. Өөд тий төлтгөл хэвчээ. Хар хувцастай хүмүүстэй яах вэ? Тэгэл үе яах вэ тэгэл учраа олно шүү дээ. Лайтай шиг ярих гэж үзнэ. Болохгүй зугтэн шүү дээ. Угаас гүйцэхгүй нөө. Тэ. Гоё залуу байгаа дээрээ гоё cover хий гэсэн бодолтой байгаа. Аа тэгээд бас ер нь vlog хий гэсэн бас бодолтой байгаа. Аа тэгээд ер нь цаашлаад гоё найз нөхөдтэйгөө бас ер нь зөндөө юм хий гэсэн бодолтой байгаа. Ер нь эхний зорилго гэвэл тийм л юм да. Ойрын зорилго. Тэгээ ойрын. Орон жин. Эмэгтэй. Эмэгтэй. Киви. Эрэгтэй. Бороо. За. За. Хэн нь хамгийн ааштай вэ? За би юм байна. Тэгээ. Хүлээн зөвшөөрсөн. Хэн нь хамгийн бүтэлгүй вэ? Ер нь бүгд тийм. Угаас аймар бүтэлгүй ер нь аюу азгүй. Азгүй биш. Азгүй шүү дээ. Нэр азгүй байхгүй юу? Азгүй азгүй. Үгүй. Хэн нь хамгийн хэрүүч вэ? Хэрүүлч. Хэрүүч. Би аймар сонин ингээд зүгээр юм юу яриад байгаа юм гээл ороод ирчих. Хэн нь хамгийн их арчилгаа шаарддаг вэ? Ойлгомжтой шүү дээ. Энэ бол хамгийн ойлгомжтой. Айгүй хэрэглээ өндөртэй. За. Хэрэглээ өндөртэй юм. За. На на. За дараагийн асуулт. Хэн нь хамгийн их шоучин вэ? Шоуч. Юу за мэдэхгүй. Гэтэ ер нь үерхснээс шоудаг байх. За өгсөн өгсөн өгсөн. Өгсөн шүү дээ. Шоучин гэж одоо нэг тийм наргиан ч юм уу те ингээд нэг зүгээр нэг гоё найзтайгаа маазар тиймэрхүү юм л байна үхээс Тий. бид тэр нэг тийм шоу моунаас тийм шоучин тал нь байдаг. Дэлгүүр мэлгүүрээр явангууд ингээд янз янзын ая явангууд тэрэн дээр ингээд дандаа бүжиглэчихсэн ард нэгцэн явж байдаг байхгүй. Тэр чинь зүгээр айгүй гоё ингээд гоё сэтгэл санаа айгүй гоё Бүх байхгүй юу? юм дээр ч юм уу. Тэр бүх үед л гоё байдаг. Бүхэн суусан ч гэсэн аймар ингээд л аж байдаг юм. Тэгээ юу гэсэн юм тэр чинь. Тэрнээс бид тэр бол нэг тийм нэг шоуч моудаг тайлны хүмүүс бол биш. Тийм ээ. Ой, хоёулангийн Тэ тэ. Дараагийн асуулт. Хэн нь хамгийн их цагийг Facebook үрдэг вэ? Facebook. Facebook тийм. Би Instagram. Facebook. Үгүй, Facebook чи байдаг. Би болохоор бичлэг үзээл 703 доотлоор бичлэг үзээл. Манай аав яг тэгж доотлоор бичлэг үзээл ингэж тэгээд нэг үгүй тэгээ үзсэн юм шиг. Тэрнээс биш тийм аймар их төвтэй нөгөө нэг хэн яаж хийж энэ тэр юмд бол тэр Facebook дээр болохоор би ашиглахдаа зөвхөн зураг мургаа ингээд тийм юм. Тэрнээс биш чам шиг ингээд бүр news feed ингээд ухаал зод. Би news feed биш, би зүгээр л бичлэг л үздэг байхгүй юу. Тэгээд янз бүрийн бичлэг үзээл. За чи юм байна. Үгүй шүү дээ. Үгүй үгүй буруу ойлгоод юм биш. Энэ Дараагийн ёо. Би аягүй гүтгүүлээд байна. Хэн нь маргааны дараа түрүүлж уучлалт гуйдаг вэ? Муухай байдсан шүү дээ. Гэтэ би өөрөө мэддэг ч гэсэн зүгээр цаанаасаа л зөрүү зам хөдлөөд юм уу? Байж болохгүй байхгүй. Миний зөв юм дээр би уучлах гэж шүү дээ. Гом ёо. Ингээд бид хоёр бидний хайрын гэрч гээд энэ гоё нэвтрүүлэгт оролцлоо. Тэгээд бид хоёрын нэвтрүүлгийг ингээд тухлан сууж таалан сонирхсон та бүхэндээ баярлалаа. Тэгээд бас энэ залуучууд манаас цааш цаашдаа зөндөө гоё гоё дугаарууд та бүхэнд толилуулах байх. Тэгээ гоё шивдэн сууж үзээрэй. Гоё хүлээн авч үзээрэй. Тэгээд бас цаашдаа бид хоёрын ч гэсэн гоё гоё юмнууд явах байх. Тэгээд тэр үед гэсэн бас дэмжээрэй. Тэ. За тэгээ баярлалаа. Амжилт хүсье. Good luck.